Монголын мөрчүүдийн эвлэл 2024 оны инфографикийг төллүүлж байна. 2024 онд Монголын урдчуудын эвлэлийн арт галерейд нийт 27 үзэсгэлэн дэлгэн толилууллаа. 2024 оны хавар үүдээ дахин нээсэн Пассаж төв буюу Арт Зон галерейд нийт 6 үзэсгэлэн дэлгэн үзүүллээ. Энэ онд Монголын урчуудын эвлэлийн хамт олон өөр бусад байгууллагуудтай хамтран 9 үзэсгэлэн зохион байгуулсан юм. Гадаад харилцааг дэмжих жилийн хүрээнд 2024 онд Монголын урчуудын эвлэлийн арт галерейд гадаадын 9 үзэсгэлэн зохион байгууллаа. Монголын урчуудын эвлэл гишүүн уран бүтээлчдийн 34 үзэсгэлэн хамтран зохион байгуулж, дэглэж, кураторлсон байна. Монголын урчуудын эвлэлийн уламжлалт үзэсгэлэнгүүдийн цар хүрээ чанар чансаа өргөжин тэлсээр байгаа бөгөөд энэ жил нийт 9 уламжлалт үзэсгэлэн дэлгэн толилууллаа. Олон улсад Монголын урчуудын эвлэлийг төлөөлж 5 удаагийн үзэсгэлэн биенналд оролцлоо. Орон нутгийн галерей, музей болон Монголын урчуудын эвлэлийн салбар галерейнууд 7 үзэсгэлэн тус тус зохион байгууллаа. Гадаадын болон дотоодын уран бүтээлчидтэй хамтран судалбар зургийн 7 аяллыг зохион байгууллаа. 30 гаруй жил гараагүй Монголын урчуудын эвлэлийн хэвлэл дүрслэх урлаг сэтгүүлийг эрхлэн гаргаж эхэллээ. Нийт 12 дугаарыг уншигч олонд хүргээд байна. 14 үзэсгэлэн, пленэрүүдийн 60 шахам богино видео контентууд болон бүрэн хэмжээний 22 нэвтрүүлгийг албан ёсны Facebook хуудас болон олон нийтийн сүлжээгээр дамжуулан үзэгч олонд хүргэсэн нь үзэлт хандалт өндөртэй байна. Монголын урчуудын эвлэл 2025 онд бидний орон зай хэлийн чандад.